2005 онд ажил үйлс бүтээч хөтөлмөрөөр бусдынхаа мандатын ажилласан Эскон компани оны шилдэг ажилд нар шалгарсанд баяр хүргэж өргөмжлөлөн мөнгө шагналаар шагнав. Эрхэм хүндэт энэ хамар баяр хүргэе. Энэ хамар та баяр хүргэе. Эскон компани 2015 оны шилдэг ажилд энэ амар завдгийг автагаа зурга авахудаарай. Дискоэмэлтэй одоо бүгд төр сууж байгаа хүмүүс бүгд төр бас юм болон ширээ дээр сууж байгаа хүмүүс за сууж байгаа хүмүүс басаа дэр за басаа дэр басаа дэр басаа дэр хат удаа сайж хийх гэсэн биш ээ биш трек дэг гэж байгаа трек дэг аа за хүч биш үү за гэрдээ сайн аниш удаа дэг үрээ за үтээ сууж байгаа хүмүүс бүгд төр бас өдөрт удаа үрээд аваад ирээ чи дарнараа Алай, бүшил дээ та. Чао, энэ шоу, хандрал үүршээ. Нэхтэн хавай. Ууза, одоо танилцсан. Шамбайчуна. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайн байцгаана уу ихэн шиг ноёд хандагтай ихэн зочдоо. Та нартаа ад жаргал сайн сайхан бүхний бүсэн өрөөж. Чалбар дүгэн аман цас мэсний орноос цан хөрөг датуулан үүлттэй тэнгэрийн дээгүүр доогоор үзүүртэй модны дээгүүр цалин цагаан орой онон Зоригт Монголын үрсэд зовхон нөөдөд танартагаан золхоор засаг ногтой дагуулан яаран ирлээ. Шинжин шин он гарлаа хүүхдүүд.